Тэр зураг чи одоо хэдэн оны ямар учиртай зураг билээ? Тэр зураг 2014 оны улсын наадмаар. Улсын наадмын зураг байл. Яагаад тэгээд тэрэн дээр хүмүүс ингээд одоо их акцент өгөөд ингээд өөрийн чинь нэг муухай хувцастай байна маань гэж л их яриад байгаа шүү дээ. Гэхдээ тэр чинь муухай хувцас морины угаасаа хүн болгоны л өмсөх дуртай хувцас шүү дээ. Бүгд болгон л тэр чинь өмсөж морин л байдаг шүү. Тэр хувцас өмсөөд чинь өмсөө бид хөнгөн, бид амар хөнгөн. Тэр хувцас солиод тийм гоё хувцас өмсөөд орж болоогүй хүмүүс чинь тэр. Угаасаа хүн болгон л хүүхэд болгон тэрийг л өмсдөг шүү угаасаа чинь. Тэгээ Тэр чамаагүй. зурган дээр юм эмзэгэлдэг үү? Энэ нэг эмзэглэх юм байхгүй тэр чинь нэг баян ядуугийн ялгаа тайл гэдэг нэг ялгаа байхгүй тэр чинь. Тэр хүн чинь тэр хүүхд чинь морь унадаггүй, тэр хажуудаас хүүхэд морь унадаггүй хүүхэд эл аав ээж авч өгсөн хувцсыг л өмсөж байгаа шүү. Тэгээ хавардан зунжингаал тэгээ морь унаал боролцсон л тэгээ уус наадмын хүрээгээл халуун зунаар тэгээ морь унаал энэ чинь уус хөдөө он чинь борлоо шүү тэгээ. Тэгээ тэр бор тэгээ боролцсон үрээл нэг наадмууд чонд угаасаа морь унаад авиг тал чонд ороод. Тэгээ цоллоо тэр хувцас тэр хувц тийм үнийг хувцас ялгаад байгаа надад хүртэл өмсвөл тийм хувцас байж л байгаа. Байж л байсан тэгээд. Угаасаа тийм угаасаа цаанаас өгсөн тийм цаанаас нь өгсөн хувцсыг угаасаа өмсөөл. Угаасаа хүүхэд болгон тэрийг өмсөж байгаа шүү.